та бүхэндээ өчигдөр мэд хүргэе. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-аас 7-ны авгаас басан гарагийн 22 цагаас хүргэж байгаа томчуудын шууд нэвтрүүлгийн чихвчээ зүгээрээ болоо эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр 2025 оны 7 сарын 2-ны 5 гараг студид хөтлөгч Ами найруулагчаар өндрөх нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өнөөдрөөс өглөө бүр гад борооны ашигтай бактери мөн автомашины зээлийг 10 минутанд нийт капитал хамтран ажиллаж байна. Энэхүү томчуудын шууд нэвтрүүлгийн 224 дахь дугаар хүрэхэд бэлэн боллоо. Тэгээд энэ хугацаанд цагтлуудаа илгээсэн бүх сонсогчдод баярлалаа. Одоо бол цагтлуудыг авахгүйгээр зогсоосон байгаа. Тэгээд яагаад тэгэхээр цагтлууд маань дүүрсэн учраас дахиад цагтлаа уншихгүй байх нэ. За тэгээд сүүлийн дугаар 7 сарын 9-нд явагдаад хүртэл цагтлуудыг уншиж хүргэнэ. За бүгдэнд нь өчигдөр мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэндээ уншиж сонирхуулахаар 5 цагталтай сууж гин. Тэгээд олон цагтлаа учраас олон юм уншилгүйгээр цагтл руу хамтдаа оръё. Сайн байна уу Ами? Өчигдөр мэнд хүргэе. Дандаа л нэвтрүүлгийн сонсож амьдрал гэж ийм олон өнгө байдаг юм байна гэд авахгийнхээ ухаанаар сонсож ухаарж суралцж л явна да. Ингээд би бас ийм амьдрал туулж яваа шүү гэд бичмээр санагдлаа. Яах гээд байгаа нь мэддэхгүй хүмүүс гээд нэг ярьж байсан да. Сүүлийн үед хит хитэн дугаар орж байсан. Тэдгээр хүмүүсийг би хүүгийнхээ аавтай адилхан гэж боддөг юм. Магадгүй тэд эхрийн орд AB бүлгийн цустай хүмүүс байхаа л гэж бодож байна. Манай хүн чинь эхрийн орд дээр нь AB бүлгийн цустай байглаасаа л өгөөгдөл нь 2 хүн дотор нь оршиж байдаг. Бид хоёр дундаасаа нэг хөөхөн хүүтэй. Хүүхдээ төрөөд удаачгүй ягаад ч юм яваад л өгсөн. Ямар ч сураг байхгүй. Тэгснээ гинэт гараад ирнэ. Намайг эргүүлнэ. Тэгснээ дахиад л хэдэн жил чимээгүй болчихсон. Тэгээд өөрөө хүнтэй ерөөсөө суухгүй ганцаараа амьдраад л байна. Гэрт хүн орж гарахгүй бараг найз нөхөд авахгүй. Би ч хүнтэй суугаагүй. Ягаад ч юм хүлээгээд л хүүгээ гэр бүлийнхэнтэйгээ нийлж өсгөөд л яваад лээ. Сүүлдээ ч үнэхээр энэ хий хоосоо хүлээсэн амьдралыг дуусгамаар санагдаад нэг хүнтэй суухаар болоод коронагийн үеийн аз жаргалаар хайраар дүүрэн өнгөрөөсөн. Гэртээ ч дагуулж орлоо. Гэсэн нөгөө хүн нь уух дурштай зүгээр л хамт оршоод байх санаатай. Дээр нь эхнэр хүүхэдтэй тэтгэмж заавал өгөх ёстой гэд давхар тэдний гэр бүлийг авч явах юм байна гэд болчихсон. Одоо бодоход яаж суучаагүй болдоо гэж боддог. Гэтэл дахиад нөхөр маань гараад л ирнэ. Одоо хамт амьдарч байгаа л да. Үе нөгөө хүн гараад ирнэ. Дуурахгүй ааш нь юусоо олдохгүй. Хүү бид хоёрыг тоохгүй мэдрэмж автдаг юм. Тэгсэн хэрнээ өөрийн аав ээж ах эгчийн хүүхдүүдэд хачин сайн хандна. Яаж иж байна гэд асуун, өмсөх хувцас авч өгнө. Гэр бүлийн тооцоо бүгдээрээ тустай байдгийн. Би олсон бүх цалингаа 3 биентэй зарцуулна. Сартаа хүрэхгүй дараа сарын цалингаас өгье гэд хүнээс мөнгө зээлнэ. Энэ хүн миний гаргаж байгаа мөнгөний 20-30% л мөнгө гаргадаг баг. Бусдыг нь бүгдийг нь өөртөө. Эхэндээ хамт амьдрахад хэцүү. Би аашиг нь олохгүй ингэж байснаас урдын адил хүүтэйгээ өөрийн гэр бүлтэйгээ амьдрах нь хамаагүй амар юм байна гэж хэд хэд удаа бодсон. Гэхдээ би ганц бийж байж үтсэн. Хамгийн муухай нь найз хүүхэн ууд суугаад нөхөртөөгөө хардаж нөхрөө зотхыг хараад ой гутчихсан. Ягаад ч үгүй байхад нөхөртөө нь хардуулах муухай гэдэг юм. Одоо хүртэл тэр санаанаас юусоо гардаггүй. Бас хойд урд амьдрал биш болохоор нүүр бардан байгаадаа баярлаж л байна. Бас сайн тал байгаа. Яг уу гайгүй аашин засраад л байгаа. Дотгошоо хүнээ засраад юмаа ярьдаг болоод анх хамт байж ихснээ бодоход шаал өөрүүлж байгаа. Бас бид хоёр нөгөө амьдрал үнэхээр нэлдэг. Сэтгэл хангалуун байдаг болохоор энэ хүний бүр хүлээн зөвшөөрөөд хоёр өөр хүнтэй хамт амьдраад дасчиж явах л бололтой юм. Ер нь ийм хүмүүс нийтж болж сэтгэлээ нээж засраад миний хүссэн хүн болно гэж үү? Би тесрээд болиё гэж гэх болов гэж өөртөөгөө зөндөө ярьдаг юм. Нэрээ 12 жилийн дараа анх удаа гуруулан амьдарч үзэж байгаа юм. 12 жил намайг хэн ч биш болгож хүлээлгэсэн хүн. Хүлээлгэсэн ч хамт амьдраад л ихсэн. 12 жилийн хугацаанд хамт амьдраад нэг зүйл рүү тэмүүлсэн бол аль эрт амьдрал зэгцрээд гой болох л байсан бах таа гэж боддөг юм. Гэхдээ одоо л амьдрал эхэлж байна да гэсэн байна. Бас цуснаас болоод ийм ааш авир нь өөр бэт юм бах та. Эхрийн ордных гэж энэ AB бүлгийн цустай хүмүүс ийм болов гэж боддгоо гэж байна. За энийг би бол сайн мэдэхгүй юм байна. Яг ийм байдаг юм болов? Нахан мэддэг бол бичээрэй те. Яг ордноосоо шалтгаалаад хүмүүсийн ааш авир өөр байх нь байдаг л та. Бас цусны бүлгээс хамаарат
өөр байд юм болов. Яг ийм ихрийн ордны хүмүүс бол хоёр хүнтэй амьдарч байгаа юм шиг л амьдардаг таа л гэж бас л сони. За хамтран альгчаа танилцуулаад урагшлуулъя. Өнөөдрөөс өглөө бүр ГАТ-бороо нэмэх ашигтай бактерийг танилцуулъя. За ГАТ-бороо ашигтай бактери өнөөдрөөс өглөө бүр хэрэглэснээр дархлаа, эзний эрүүл мэнд арьсаа улам гоё өнгөлөг болох нэ. Бүх насныхан зориулсан дархлаагаа дэмжих хүсэлтэй, ходоод гэдэсний асуудалтай, өтгөн хатдаг, гэдэс амархан хямарч, амархан гүйлэгдэг өсвөр насны батгашилт гараад байгаа бол дээрэс нь антибиотик хэрэглэх үед заавал хэрэглэх хэрэгтэй байна. За тэгэхээр давуу талын юм гэхээр дөрөв давхар бүрхүүлтэй буюу амьд бактериуд нь агаар садарч өгөхгүй, амны шүүс нь задрахгүй, ходоодны хүчил бас задрахгүй маань зүсний давсан дуусгаас хамгаалан яг эдсний зохих газар очдог дэлхийн ганц технологиор патентлэгдсэн бүрхүүлтэй ахын хелико бактери эмчилгээний үед хэрэглэх нь антибиотик хэрэглээний үед хэрэглээд антибиотикоос хамааран үүсэх мөөгөнцрөөс сэргийлэх нэ. Өтгөн хатаад байгаа бол гүйлгэж суулгаад байгаа бол дээрээс нь батг гараад байгаа бол замун дархлаагаа сэргийлмээр байгаа бол хэрэглэх нь нэмэлтээр том хоньих нь Б витамины комплекс агуулсан харин хүүхдийн цайр сэлийн өдрийн хэрэгцээгээр агуулсан дархлаа дэмжиж өгч нь Солонгос улсын Devon компани бүтээгдэхүүнийг албан ёсны эрхтэйгээр оруулж ирж байгаа хнэ. Маш юм таатай амттай юм билэ. Ханаас авах гэхээр бүх хэмээн сангуудаар худалдаалагдж байгаа. Тэгэхээр та хаанаас авах боломжтой байх нь. Баярлалаа хамтраж ирсэн. Өнөөдрөөс өглөө бүр ГАТ-бороо нэмэх ашигтай бактери байлаа. Жаахантайгаа сонсогчдоо баярлалаа. Яа, ёстой сони амьдрал байна даа л гэсэн байна. Сонсоод байхад хэцүү хүмүүс их байх юм аа гэн. Их байна. Янз бүрийн ааштай амьдралтай хүмүүс зөндөө л олон байх юм тийм ээ. За яг л 7 хоног буюу амралтын 2 өдрийг хасаад бидэнд 5 өдөр үлджээ гэсэн байна. Тэглээ одоо тэгээд 7 сарын 9-нд сүүлийн эфир яваад сүүлийн цагтлаа уншаад өдрүүлгээ зогсоох нэ. За үргэлжлүүлээ хамтдаа дараагийнхаа цагтл руу оръё. Томчуудын шуудан нэвтрүүлгийн шуудан ирлээ булан таяглав. Сайн байна уу Ами? Танаа бүх нэвтрүүлгийг шимтэн сонсдог шүү. Ялангуяа томчуудын шуудан дээрсэн загтлуудыг сонсох тун дуртай. Та бүхэндээ өөрийн хайрын жирийн нэг гэгээлэг түүхээс хуваалцахыг хүссэн юм. Нэрийг минь нууцлаад уншаад өгөөрэй баярлаа. Зүгээр л биендээ дурлцсан хоёр тэнэг. Бид хоёр анх уулзсан өдрийг санаж байна. Хилийн цаана хүний нутагт 8 дугаар сарын сүүлчээр нэгэн тоглолт үзээ таарсны дараа бидний дундын танилцуулж илээ. Анх харс тулгарах мөчөд чи нэг тийм гэхийн аргагүй хачин харцаар над руу харсансан. Эхэндээ ч би чамаа нэг их анзаараагүй л дээ. Байдгал нэг үеийнгийн залуу. Хамт хоолнд орж ярьж суусан тэр оройжин чи намайг өнөө хачин харцаараа удаан гих чинь ээрсэнсэн. Хэлэх үг яриа бүхэн чинь над руу чиглэсэн намайг үтсэн. Хамгийн гайхалтай нь хөвгчлөлтэй ихийг үзэж нүд тайсан чиний сонирхолтой яриаг чинь сонсох тусмаа би чамд татагдаж эхэлсэн. Эр хүн харж эмэгтэй хүн сонсож дурладаг гэж үний юм билээ. Яриан дундаа нэг удаа санамсаргүй чам руу хартал чи нүдээ сүмийлгэн над руу тас хэртээ сууж байсан. Тэр мөчөд л миний зүрх шир гэдэл сонирн болчихсон. Яг л нэг тийм зүрхэн дундуур зүсээд орчих шиг мэдрэмж. Хоол идэнгээ пив шимээд оройчин сонирхолтой яриа өрнүүлж сүүлдээ ээлжлэн дуу дуулцгааж илээ. Хэдийгээр тэр оройг битгий дуусаасай ингээд л яриад дуулаад суугсан гэж хичнээн их хүссэн боловч нэг л мэдгэж шөнийн 3 цаг болчихсон байлаа. Хамт явах хүмүүстэйгээ буудлынхаа зүг салан явах мөчөд чи хав халуун гараараа гараас минь чангагч наатгаад баяртай гэд үлдсэн. Гэхдээ биднийг өглөөний цай унгаа ажиллаа үзүүлэхээр урьж амжсан юм. Өглөөр түүнийхээ ажил дээр очиж хамт цайлах үеэр чи мөн л надад анхаарал халамж тавин цай игалж өндөг хагалж хоол нэмж өгөнгөө над руу өнөөхлнийг хачин харцаараа үе харсаар л байсан. Би гэдэг хүн тэр үед ямар жаргалтай байсан гэж. Дурлсан эр хүний харцанд ээрүүлж суухдаа эмэгтэй хүн өөрийгөө жинхэнэ дотоод хүнээ төрлөх эм шинжээ бүхлээр нь мэдэрдэг юм гэсэн. Тэр үнэн байхаа. Дараа нь хамт алхаж чинийхээ ажилтай танилцаад буцах үедээ үнэхээр тэндээс явмааргүй, салмааргүй зөндөө ихэр хорогдож илээ. Маш ажил хэрэгч, ухаантай, бас хөгжилтэй чамд би
бүрэн авцсан байлаа. Бид маргааш нутаг руугаа буцах байсан болохоор тэр өдөржин л би чамайг хүлээсэн. Даанч чи ирээгүй л дээ. Сүүлд мэдхнээ чи яг тэр өдөр чухал ажилтай байсан юм билээ. Ингээд л бид буцсан. Ирсэн цагаасаа хойш чамайг бодож санаагүй өдөр хоног надад байгаагүй. 2 сарын дараа манайх хотод ирнэ гэдгийг чи мэдэж байсан болохоор ёстой л хоног тоолон хүлээсэн. Харин яг ирэх өдөр чин би ажил дээрээ байгаагүй. Яг л нэг тийм бурхны шийтгэл аятай. Дахиад л сансан хүлээсэн өдрүүд. Захим хаягийг чинь танилаасаа авч холбогдох гэсэн боловч бүтээгүй. Дахиад л 5 жил шиг сунаасан 5 сар чамайг хүлээсэнсэн. 4-р сарын 1 өглөө гів гинэд чамаас захим шуудам ирсэн байлаа. Би бүр гүтто зүүдлэггүй байгаа та гэж өөрийгөө чимхэж үзв. Үнэхээр чи битсэн байсан. Ингэж л бид холбогдсон. Зүрх сэтгэл минь аз жаргалаар байлгасан юм. Уулзах ёстой хүмүүс уулзаж, учрах ёстой хүмүүс учирдаг гэж үний юм билээ. Өдөр бүр чинийхээ хөгжилтэй войсуудыг сонсож, заримдаа коллеж байгаа хийж бараа дүрэгчийг харах надад юутайж зүрлэмгүй жаргал байсан шүү. Үргэлжил маш их завгүй ажилтгийг чи мэддэг болохоор би илүү зүйл огт хүсээгүй л дээ. Хэсэг хугацааны дараа чи манад хурж ирсэн. Бид бие биендээ ухаангүй дурлцсан гэдгээ хэлүүлдэхгүй бас асуултгүйгээр мэдэрч байлаа. Гэвч бидний дунд 2 нутгийн ирэхээр хаяал нэг уулзахаас өөр сонголт байгаагүй. Чи үе хэлүүлдэггүйгээр генетиш намайг баярлуулна. Заримдаа 2 талаасаа хүсч тиймүүл замын дундаа уулзах үе байлаа. Хаваржин зунжин тогтлуулсан бидний хайр, бидний учрал. Харин намрын нэгэн өдөр чи над руу хоёлаа харилцаа ингээд цэглэдэ. Энэ байдлаараа би чамайг улам их зов авах. 2 улсын иргэншилтэй бид ингэж хил тамнан нэгэн лүг өгөөгээд дандаа жаргалтай байж чадахгүй штэ. Цаг хугацаа өнгөрөх тусам улам их зовх болно. Чамайг жаргалтай амьдраасаа гэж би хүсэж байна гэсэн войс үлдээгээд хэсэг хугацаанд сураг алтрав. Би шананж шархалж нэг л өдөр ирэх байсан энэ хагцлыг яаж даван туулахаа үнэхээр мэдэхгүй байлаа. Заримдаа шунжин уйлж хувь тавиландаа гомдно. Заримдаа үгүй бүх зүйл ингэж дуусгал байсан шүү дээ гэж өөрийгөө харагдана. Гэтэл нэг л өдөр чи буцаад ирсэн. Гэхдээ юу ч болоогүй юм шиг. Сэтгэлээ татах гэж чадаагүй ч юм би ойлгосон юм. Арай гэж тайвширж байсан сэтгэл дотор минь дахиад л бүр хутгалдчихсан. Яг л бурхны даажин тохуу шиг бидний хайр. Сансан шүү. Маш их гэж хэлэхэд чинь гомдол нулимс зөвхөрлөө бүгдийг нь би мартчихсан. Хамгийн гол нь чиний үг үйлдэл бүрээс чинь би өөрийг шигээ үнэнийг мэдэрдэг болохоор. Тэр үед ээл жаргалтай байсан бол юунд ч битгий харамс гэж хэн ч хэлдэг байсан санагдана. Саяхан чиний надад явуулсан дууг би одоо байнга сонсдог болсон. Би чамайг бүх зүрх сэтгэлээрээ хайрлсан гэдэг дуу. Холын чамайг өдөр бүр хайрлан, дурлан, санан хүлээдэг энэ учралтай би жаргалтай. Өөр юу ч хүсэхгүй хайрт минь. Чамтай уулзсан, уулзуулсан хувь заяанд өдөр хоногудад үргэлж талархна. Чи бид хоёр бол зүгээр л бие биедээ дурлалчихсан хоёр тэнэг. 2025 оны 5 сарын 16 гэсэн байна. За одоо анзаарч байгаа бол 5 сарын цагтлууд одоо уншигдэж байна. Тэгээд дүүрхээс ч яхавтай тийм ээ. Кэнэр ийм мэдрэмжтэй ийм хайр дурлал бас байдаг шүү гэсэн мэн. Байлгүй яах вэ? Сайхан хайр байгаа. Өөрийнхөө хаягаар уншаарай, хүлээж өгнө гэсэн байна. Тэгнэ. За захиад ингэж уран яриа бичих чадахгүй болохоор бичихгүй байсаар агаад нэвтрүүлэг дууслаа да гэн. Зүгээр энэ уран яриа бичихтэй нэг тийм чухал биш. Нөгөө дотоод сэтгэлээсээ бичгээр цаанаасаа уран яриаг гараад ирдэг юм шиг байгаа юм.
Юу вэ? Наадмын дараа үргэлжлүүлээд явна биз дээ. Нэвтрүүлэг маань гэн. Уучлаарай. Нэвтрүүлэг 7 сарын 9-нд сүүлийн дугаар нь яваад зогсож байгаа. За, дэмжээ ажиллагчаа танилцуулаад үргэлжлүүлье. За, нэвтрүүлгийн дэмжээ ажиллагчаар амтад улаан амтлагчийг танилцуулъя. За, нэг юм жижиг нөхөр байгаа. Вэрэний шилтэй. Энэ үнэхээр тасархай амттай юм байлээ. Би өөрөө халуун ногоотой юм дайг өгтөрчтэй. Одоо бараг шүлтөө, хуурай гээл бүхэл юмдаа хольж ингээ идэж байгаа. Энэ болохоор Монгол хүний махны хэрэглээнд тааруулж шин суудан амт мэдрэмжийг олон жилийн өмнөөс ирж хааж туршиж сонгосоор энэ амтлагжийг 5 жилийн өмнөөс гаргаж авсан байдаг. Тэгэд энэ жилээс болохоор энэ амтад улаан нэрийн дор бүтээгдэхүүн болон гаргаж байгаа юм байлээ. За тэгэхээр Баяр наадмын хямдрал үргэлжилж байгаа. Дарантуул захын хүнсний өргөтгөлийн 13 29 доод контейнер Барс захын хажууд Бууда бөөний төв Метромол супермаркетад маркетаас авах юм байна. Дэлгэрэнгүй мэдээллийг амтад улаан пэйж мөн амтад улаан цэг имэйнээс авах боломжтой. Холбогдох утасны дугаар 8654 TIG 86 8654 TIG 86 гэсэн дугаараас асуухаарай. За энэ дотроо ингээд улаан чинжүүтэй за ээж би юу гин орчин уншаад үгүй. Улаан жинжүүн ногоон сонгон цармис гүнжтийн өр ургамлын тос сой соус цуу давс эсэн чихэр за бүх төрлийн хоолнд шууд хэрэглэн бүтээгдэхүүний найрлаганд орсон зүйлсээс хэрвээ хашилтаа бол болгоомжтой хэрэглээрэй гэсэн мэлээ. За ер нь бол нэг иймэрхүү амт хайгаад байсан олдохгүй байж байгаа нэг юм шинэ амтлагч гарч ирсэн байлээ тун татаагаа. Тэгэхээр халуун ногоон дуртай хүмүүс бас нэг хэрэглээд үзээрэй тийм ээ. Нэвтрүүлгийн дэмжээ ажиллагчаар амтад улаан амтлагч байлаа баярлалаа. Бүр догтлчлаа ийм хайр байдаг баха гэсэн байна. Ягаад энэ нэвтрүүлэг дуусж байгаа юм болоо гэдэг чинь. Би ч болно. Пост бичсэн л байгаа л да. За тэгээд өсөндөө л тайлбараа хийж та тийм ээ. Үргэлжлүүл нэгдүүлээ дараагийнхаа цагтл руу орноо. За энэ их гоё цагтл байлээ. Тэгээд би бүр бичсэнд нь талархаад байгаа. Ягаад гэдгсэн чинь манай сонсогч нэгэн бүсгүй энэ загтлыг нөхөртөө бичээд арх гэдэг гашуун ундаанаас нь холдуулж чадсан учраас энэ загтлаа сонсогчтойгоо мань хуваалцахыг хүслэе гэдээ надад явуулсан. Тэгээд үнэхээр гой санагдаад уншиж өгөх шийдлээ. Магадгүй нэрээ хэдийгээр арх бодог гэсэн хүн чинь өөрөө ухамсарт тийм ээ амьтаа. Тэгэхээр зүрх сэтгэл өн хөрсөн захиа бичвэл ойлгодог ч юм болоо да гэж бодсон. Намар ажилдаа орохгүй нэргээ өгчээ. За ингээд энэ нөхрийгөө гашуун ундаанаас алгасан цагтлыг уншиж хүргэе. Хань минь би чамайг үргэлж хамт олонтой өөрийг чинь хүрээсэн олон сайхан найз нөхөдтэй байгаасай гэж хүсдэг. Нийгэмд болоод үр хүүхдүүдтэй, нэр хүндтэй, өөрийн гэсэн байр суурьтай нухацтай нэгэн байгаасай гэж боддог. Чамаас би муу хайгаад яхав те. Өөртөө сэтгэлийн зовлон нэмэхээс цаашгүй. Аль болох чиний зөв байлгах гэж чамайг өндөрт нисээсэй гэж дотроо залбирдаг. Чамайг ямар хүн бэ гэдгийг таньж мэддэг хүмүүсийн хар бараан хил амнаас өмөрч хамгаасаар ирсэн. Гэхдээ тэр болгоныг чи мэдэхгүй л дээ. Чи өөрийнхөө дотор бид гурийн төлөөл гэж боддогч чиний хувьд бид хинч биш. Арх уухал чиний аз жаргал болчихсон. Би олон шөнөдөн тань улмастай сэтгэлтэй гонигтайгаар амьдарсаар ирсэн. Түүнийгээ нуух гэж наана юу ч сэтгэлдээ үлдээгөөгүй мэд айшилж гаргаж байдагч цаанаа маш их шаналдаг байлаа. Чи мэдхүү. Миний сэтгэл санаа ямар үеч тайван байдаг гэж. Чи хажууд л байх юм бол зүгээр уцаа авч байх үед л тайван байдаг. Яагаад гэхээр чи тэр үедээ арх уухгүй байж байдгийг. Чамайг уцаа авахгүй байх үед би төгшөж эхэлдэг. Яана, одоо нөгөө дахиад архиа ууж байгаа да гэж ботхоос уур хурч амьдрал утгагүй болдог. Чамайг согтуу хоолоогоор ярих бүрт би худлаа сонссон байгаасаа ингэж ярьж байгаа ч гэсэндэ орой гэртээ ирэхдээ хань нь арх уугаагүй гэж хэлээд эрүүл ирээсэ гэж би мөрөөддөг. Харамсалтай нь энэ мөрөөдөл минь нэг ч удаа биелж байгаагүй. Энэ арх гихч зүйл бидний аз жаргалыг, миний мөрөөдлийг хүртэл хулгайж байгааг анзаарч чи харж байгаа болов? Энэ бүгдийг хаяад явах боломж надад байгаа. Гэхдээ яагаад тэгдэхгүй гэж? Яагаад гэвэл миний хүүхдүүд элэг бүтэн мөрөөдөл нь хүртэл өөрийнх нь байгаасаа гэж хүсэж байна. Би маш их зүйлийг бодож шаналдаг. Тэгсээр байгаад гэртээ чамтай байхдаа инээхээ хүртэл мартчихсан байна.
Миний дотор гомдол, цөхрөл, уур бухимдлаар л дүүрсээр байна. Магадгүй тэгж байгаад гайнд хараад ямар нэг юм болчих вэ гэж байдаг. Хүүхдүүд минь хар нялхаараа муу юм үзэх үедээ гэж хүртэл боддог. Их хүний эцсийн амьсгал хүртэл өөрийнхөө төлөө байдаг гэдэг үнэхээр үний юм байлээ. Чи мэдв. Би үнэхээр чамаас салгаар шийдсэн боловч үрийн минь гуйлд миний шийдвэрийг өөрчилсөн юм шүү. Гэхдээ энэ бүхэн цаашдаа үргэлжилсээр байвал үрээ бодоод ч төвчхээргүй болох өдөр ирэх вэ дээ. Хэрвээ чи миний өдрөө ихцлэн харж дотоод сэтгэлийг минь уудлаж үтсэн бол маш их гуниг нуугдж байгаа чи анзаарсан л баг. Мэдээч хэрэг би алдаа дутагдуулгүй нэг юм биш л дээ. Дээрх үйлдэлүүд болон миний шаналж гунж готроход өөрийн минь буруу маш их байгаа. Би хизээч хиндч бүр ээжтэй ч уудалж хэлж байгаагүй бүхнээ чамд хэллээ шүү. Чи миний энэ үгсийг 3 удаа давтаад уншаад нэг үзээрэй. Магадгүй чи минь ухаантай амчин ойлгож мэднэ шүү дээ. Эцэстний хэлэхэд чамдаа маш их хайртай шүү. Бүхнээс илүү би ганцхан чамдаа л итгэдэг. Чи минь надад шийтгэлээр ирсэн биш, шагналаар ирсэн хань минь байгаадгүй ч. Сэтгэл амар үрд аз жаргалтай, амжилт бүтээлээр дүүрэн гэр бүл байхыг хүссэн ханаас чинь. Энэ цагаа бичиж өгснөөс хойш манай нөхөр арх ухаа болоод амьдрал тайван, амгалан, аз жаргалтай, амжилт бүтээлээр дүүрэн гэр бүл болсон юм шүү. Хэмээгээд нэрээ нууцлныг сонсогчоос явуулсан байна. Мундаг вэ шүү. Энийг ойлгоод ухаарсан тэр хань ижил бас их мундаг байна. Нэрэл хажуудгийнхаа тийм ээ хань ижлийнхээ нүдийг та нэг анзаарч хардаг байгаарай. Нүд гэдэг чинь тэ худлаа хэлдэг юм да. Нүдний гал нь бөхөөд харцсан гуниг тай болоод за тэгээд нэг их юм ярихаа болоод эхлүүл юу болоод байгаа вэ гэдэг ер нь ухаарах цаг ирсэн байдаг. Хажууд хандаа нэг анхаарч байгаарай. Дээрээс нарих гэдэг гашуун ундааны талаар маш олон загтлуудыг уншиж хүргэлээ. Хизээч сайхан юмд хүрэхгүй ингээ яваад байна. Тэгээ дээрээс нь юу юм да. Бид нэр за би нэг аригчин биш штэ. Хаяал нэг удаг юу гэдэг чимдээ ингээд яваад идэг боловч эн чин өөрөө цааштай донтолт болоод ингээ явчихдаг юм байна. Эндээс олон хүмүүсийн загтлыг уншлаа. Тэгээд архинаас холдсон олон ч хүмүүсийн ухаарлын загтлыг уншиж хүргэсэндээ нэг ч гэсэн үнд бас зөв зүйтэй амьдрахт нь ухаарал болж өгсөн болов уу гэж найдаж байна. Ямар гоё түүх уншаа дотор нь орцсон явж гин гинэ. Баярлалаа. Тийм ээ болж байгаа. 8 сарын сүүл хүртэл авахгүй бүр дуусж байгаа. 2026 онд 26 оны 8 сард ажилдаа ороод дахиад 26 он манд байхгүй байна уу? Одоо 7 сарын 9 хүртэл 10-нд гадуур лайвтай 9 хүртэл ерөөхдөө амьдар цагаад минь бэлдээгээд таадтай цагтлаа уншиж өгөөд сууж байна гэсэн үг. За ингээд хэдүүлээ хамтдаа өргөжлүүлэн дараагийнхаа цагтл руу оръё. За дараагийнхаа цагтлыг уншиж танилцуулахаас өмнө хамтран ажиллагчаа танилцуулъя. Цагтлаа хуваахгүй өргөжч тийм ээ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар автомашины зээлийг 10 минутанд нийт капитал харилцагчтай урьдчилгаа 20-50% төлөөд уян хатан нөхцөлтэйгээр хүссэн автомашина өөрийн болгох боломжтой олжээ. Нийт капитал санхүүгийн групп Монгол Улс даяар нийтдээ 44 салбартай зээлийн шийдвэрийг 10 минутанд гаргадаг учраас та хаанаас ч хүссэн автомашина хамгийн урднаар шийдвүүдэд авах боломжтой хань. Тэгэхээр зээлийн хүсэлтэд урьдчилаад нийт капитал цэгийн сайт руу зочлоод онлайнаар илгээж зээлээ шийдвэрлэх боломжтой хань. За нийт капитал санхүүгийн групп Монгол Улс даяар 21 аймаг 9 дүүрэгт нийтдээ 44 нэгжтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байгаа. Та өөрт өөр байрлах хүссэн салбарт очиод автомашины зээлээ шийдвүүлээд аваарай. За тэгээд автомашины зээлийг бол 10 минутанд шийдээд өгөх юм байлээ. За салбартаа тэргүүлэгч нийт капитал санхүүгийн групп хамгийн өндөр хүүтэй буюу 20% өгөөжтэй хөрөнгөөр баталгаажсан үнэт цаасыг анх удаа нээлттэй санал болгоод 30 тэрбум хөрөнгийг амжилттай татан төвлөрүүлээд амжилттай хугацаанаас өмнө хаагдсан байдаг юм байна. За холбогдох утасны дугаар нь 75 тэг 66 66
75 тэгтэг 66 гэсэн дугаар нь social хаяг нь болохоор Net Capital цэг имэн гэдэг хахаар гараад ирэх нэ. Баярлалаа хамтраж байсан автомашины зээлийг 10 минутанд Net Capital байлаа. За баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа захидлыг уншиж танилцуулъя. Гадагшаад төвшөө авахгүй би Монголдо байж л байна. За дараагийн захидал нь бид эдний бүр ичнээ танилцсан. Би бүр Бацараа гахта тусгаалan баярлаа гэдгээ хэлмээр байгаа. Америкийн нэгдсэн улсаас Сиэтл хотоос маш гоё захидлуудаа явуулдаг. Тэгээд захидлыг би одоо яг 3 жил уншиж байна. 3 жил уншиж байхад Бацаргийнхаа маш олон захидлуудыг уншиж хүргэсэн юм байна. Үнэхээр гоё бичдэг. Бүр ингээд дахин уншаад л баймаар захидлуудыг уран яруу бичдэг. Аргачгуудыг хэд ном гаргацсан хүн. Тэгээд дэлхийг ингээд явган тойроод аялцсан хүн чинь дарахчгүй байдаг ба. Тэгээд магадгүй нэвтрүүлгийг сонсох байх. Тэгээд Бацаргийнхаа сүүлийн захидал нь ирсэн. Цааш дамжгүй би өөр сувгаар уншиж магадгүй л ямар ч сан радиогоор уншиж байгаа сүүлийн захидал нь ирсэн. Тэгээд энэхүү захидлыг та бүхэндээ уншиж хүргэе. Сайн байна уу? Ами дүүдээ бол нийт сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргэе. За хэдэн жилийн өмнө юм да. Би хоёр найзынхаа хамт Калифорни очиход буцаад Сиэтл руугаа явж байлаа. Хөдөөний замаар хоорондоо буухалжчихсан нэлээд хурцтай дахиж байлаа. Бараг л 140 км хурцтай явж байсан баха да. Гэтэл хажуугаар нэг машин гүйц төрүүлээд ороод ирлээ шүү. Үгүй би ийм хурцтай явж хахад ямар их хурцтай явж байна гэд хартал машиныхаа арын шилэн дээр томоор дөнгөж салаад гэрлүүгээ явж байна гэсэн бичиг харагдлаа. Үгүй ёстой амьдралдаа ийм бичиг үзээгүй юм байна гэцгээгээд саваг үдэж би хурдаа нэмлээ. Нилээ дахиж аж гүйцэж очиод харахад нэг Америк бүсгүй нилээн ууртаа жолоогоо мушгиж байгаа харагдчих шүү. Тэгэхээр нь бидч за ууртаа явах хүнийг одоо өдөөд яах вэ гэд машиныхаа амийг татлаа. Нилээ явж байгаад уулын болон тойроод гараад иртэл цагдаагийн машин гэрлэг гялалзуулан зогс бөгөөд цаана нь өнөөх бүсгүй машин харагдчих байна. Бид хөөхий дөө цагтаа торгуулчих гэд халгаллаа. Төхөд очиход нөгөө бүсгүй инээд алдан жолоогоо мушгин зам руу орж байх өгөөд хоёр залууган цагдаа инээлдээ юм ярьж байгааг харж заашгүй залуу хүмүүс ойлголцсон байлгүй дээ гэж сэтгэл амарч үлээ. За тэгэхэд сайхан юм болов доо. Миний толгойд аль болж бүтэхгүй юм орохыг чиргэхвдээ. Би чи ер нь хизээ хүмүүжрэх юм бол доо хөөрхий. Саяхан Америкт ээжүүдийн баярын өдөр болсон юм. Нөгөөх машины ард бичиг битсэн бүсгүй миний ой тоонд байгаад л байлаа. Тэгээд машиныхаа арын шилэн дээр томоор англиар испанаар ээжээ таныг маш их санаж байна. Танд хайртай гэд биччихлээ. За ингээд бүхэл бүтэн нэг өдөр явсан бөгөөд ээжүүдийн баярын өдөр л дөө. Гэрлэн тохион дээр зогсоо толиндоо харахад гайхсан, инээж баярлсан, бас ботолд орсон. Мөн бичгний зургийг гар утсаар авч байгаа болон хажуугаар өнгөрсөн зарим нь эрхийн хуруугаа гоцоолгох, гараараа даллах зэрэг маш олон сэтгэлийн хөдөлгөөнүүдийг харж ээж гэдэг энэ үг ямар хүчтэй юм бэ гэж бодоод амьдсан шүү. Хүмүүст ээжийг нь бодуулж реакшн хийх гэсэн биш, оройн өөрийнхөө ээжийг их сансан да. Хүмүүст биш өөртөө л реакшн хийчих вэ хөрхий. Би ээжигээ анц хэрүүн байхад сүүлчийн удаан Монголд очиж уулзч билээ. Би явган аяллуудаараа нийтдээ 14 мянган км замыг хөлөөрөө туулсан. Миний хөлч нилээд чанга гэж бодсон юм. Гэхдээ ээжийнхээ өмнө очиод хөл минь өөрөө нууран ээжийнхээ өөр дээр толгоогоо тавиад хүүхэд шиг мэгшээ зөндөө уйлжуллаа. Ээж минь толгойг минь ээлж тохон дээр минь үнсгэд би дахин төрсөн юм шиг санагдсан шүү. Ээж гэдэг энэ гурав ухаан үсгэнд хитэн тэр бөмбөг юм багтдаг юм байна. Дүүнэр минь ээжтэй очиж үнсүүлж байгаарай. Ээжийнхээ цайг очиж ууж байгаарай. Тэд нар сайхан нэмсгэлээ үлдээгээд халуун хайраараа очиж орхичхоод үе шиг чимээгүйхэн нүүгээд явчихдаг юм шүү. Жич Ами ундрах дүү нарынхаа ээжүүд болон нийт сонсогчдынхоо ээжүүдэд энэ хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье өрөөж энэ цэцгийн баглааг илгээж байгааг нь хүлээн авна уу хэмээн та бүгдийн ээжүүдийг гүнээ хүндэтгсэн Бацараг Америкийн нэгдсэн улсын Сиэтл хотоос гэсэн байна. Мундаг шүү аха. Баярлалаа. Таны загтлаадыг унших нэр төр яриг байлаа.
За хамгийн их Батэрэг ахын захиаг хавар 2024 оны 3 сард сонсож байлээ. За маш олон загтлуудыг илгээсэн. Үргэлжлүүлэн дараагийнхаа загтлыг уншъя. Сайн байна уу? Загтал очих өдрийн мэндийг та бүхэндээ хүргэе. Томчуудын шууд нэвтрүүлгийг байнга сонсдог. Гэхдээ загтлаа анхуд авчиж байна л да. Би 40 нэмэх насны төлөөлөлд болсон бүсгүй. Монгол ирчүүд маань хүний итгэл сэтгэлээр тоглох их дуртай болчихоо юу та. Сүүлийн хагас жилийн хугацаанд 2 залууд итгээд итгэл гэдэг зүйлээ бараг л алдаад байна да би. Би олон жил Европт амьдарч ажиллаж байгаад нутагтаа амьдрахаар шийдээд ирсэн юм л да. Өвөл 11 сард найзынхаа найзтай танилцаж санаанд оромгүй маш хурдан дотносож бараг л би чинь жинхэнэ сайн хүнтэй уулзлаа гэж зөндөө хитгсэн юм. Хүний зүрх сэтгэл гэдэг нас нэмэх тоогоор ухаан суух болоогүй л байдаг бололтой. Хамтдаа маш богино хугацааг хамт үтсэн ч надад түүнтэй байх сайхан байсан. 12 сард хүү дээрээ очихоор Европыг зорлоо. Голын зэнаас бие биендээ анхаарал халамж тавьж, бие биендээ урам өгсөөр бидний хооронд сайхан харилцаа үүссэн. Даанч энэ маань маш хоромхон зүрийн романс байсан да. Яаж түүнд тэгтлээ их сэтгэл татагдсанаа одоо ч ойлгодгүй юм. Хайр амлаж санаж байгаагаа хин харамгүй бичдэг байсан ч түүний хүссэн шиг тийм их байгаагүй бололтой миний сэтгэл. 10 тонн алтны үнэтэй зүрх, 3 нуурын хэмжээтэй хайлсан зүрх, 3 үе ширээгцэн ган зүрх. Иймэл их хайр хэрэгтэй байсансан. Ийм их үнэтэй хайр гагцхүү ээжүүдэд л байдаг байх. Хамтдаа бүгдийг босгоод үзье гэсэн сайхан харилцаагаа нэг л өдөр генетикэн тасалчихсан тэр маань. Голд зурж гогтоод маш их гомдож хичнээн өдөр зөндөө өхөөсөн. Өөрийнхөө тэнхийг тэр үед маш ихээр мэдэрч үлээ. Дахиад ингэж дурлахгүй шүү. Дахиад л ингэхгүй шүү гэж өөртөө хатуухан тушаадаг байсан ч болдоггүй хүрэн зүрх минь дахиад л нэгэнд дурлчихсан. Бурхан минь. За тавилын юм байлгүй дээ гэдэл дахиад нэг итгээд үзье. Магадгүй хожим өөртөө харамсахааргүй сайхнаар хайрлаад үзье гэж бодчихсон юм. Хэлсэн үг бүхэнд нь итгэж хайрласан хорон бүртэн талархаж үнэхээр сайнаараа хандаж явахыг хүссэн дээ. Эхэндээ үнэхээр би яг сарнаа шилжүүлсэн бололтой. Дурлсан хүнд тухайн хүнийхэн сөрөг талууд харагддаг болохоор сарнаа шилжүүлсэн гэж ярьдаг юм а Европт. Би яг л мангар хүн шиг хүүхэд чиг түүнд дахиад л итгэчихсэн. Хамтдаа бүгдийг босгомоор байна гэдэг үгэнд нь уярчихсан. Наадмаар ар гэрийнхэнтэйгээ аль бие осоор танилцуулна гэсэн ч гисэнд нь даанч дэндүү итгэчихсэн. Гэхдээ би одоо хүртэл түүний хувьд сүйдэрт нуугаад хинт ч харуулахыг үл хүссэн тийм нэг хүн л болчихлоо. Дуртай үедээ ирчгээд дургуугаа өрхөөр хэд ч хамаагүй оногоор яваад л өгнө. Би чадлынхаа хэрээр ойлгож халамжилж бас хайрлсан шүү дээ. Найз нөхөдтэйгээ гарлаа уулаа гэхэд нь 20 цагдаж байгаагүй. Эр хүн шүү дээ. Найз нөхөдтэйгээ явж л бай гэж бодоод харж чадгүй. Тэр маань манад нүгэд ирсэн байгаач би түүнийгээ сүүлийн 3-7 хоног харсангүй. Зурус бичих, заглахах тоолонд минь уцаа тасалдаг. Аав ээж хоёр хажууд байна л гэж хэлдэг юм. Аав ээжээсээ намайг байнга нуун л та. Би сүүлийн үед өөрийгөө хайр горцсон гуйлагчин болсон мэт мэдрээд л байгаа. Уурлахаар нарагдаж өөрт минь хэцүү ойлгомжгүй мэдрэгдэж байгаач түүнийг завгүй байгаа бахтаа гэж өөрийгөө хуурсаар яг одоо би үнэхээр итгэл халтраад байна. Бас Facebook шинэ хаягтай болоод хот орохороо бичээгээд намайг блоклчихсон. Би яах ёстойгоо шийдэж чадахгүй байгаа болохоор уртаас урт ношууд энцэн тагтал биччихлээ. Энэ бүх харилцаагаа дуусгаад явуулах ёстой юу? Нэг бол хизээч биелүүлж байгаагүй амлаллуудаа биелүүлнэ гэд итгэж найдаж хүлээх.
Нэг бол хоёр биенээ ойлгоод дахиад оролдоод үзэх үү гэдгийг ч мэдэхгүй байна. Боломжтой бол та бүх юм надад зөвлөд өгөөрэй. Эрчүүд маань иймхэн ядруухан болчихсон юм уу та? Дэндүү ихээр нурсанд уучлаарай. Бас баярлалаа. Гэсэн маань. Болохгүй бол болоод яваад дараагийнх нь хүнд нь боломжийг олгоод өгөхгүй л яадаг юм бэ? Яах гэдэг нь мэддэхгүй хүний амьдралыг үрсэн юм хин нэгэнд найдвар төрүүлсэн харилцаа зүгээр л хүнийг дотроос нь химэлж идэг. Болох гээд байгаа юм бол болоод хоёр талаасаа зүтгээд амьдрсан шиг амьдраад үнэхээр болохгүй хүсэхгүй та ганцаараа байгаа юм бол хин нэгнийхээ амьдрал цаг нарыг үрээд яах юм бэ? Адилхан л амьдрах гай явж байгаа шүү дээ. Бид нар ч мөнх настай биш. Монгол хүмүүсийн дундаж наслал хэд илээ. Энэ хугацаанд хэдэн жил бид нар жаргалтай амьдрах билээ. Одоо бол ингээл өрнөөс зээлнээс зээлийн хооронд нэг моор хоронтой болчих гол өдөр шөнө гүглээ яриаггүй хөөхтүүдтэй харагдаж чадахгүй завгүй амьдарч байна. Гэтэл эндээс нэг хань ижилтэй болчих гээд 90 дээр имэнч дээр тийм ээ. Амьдралд алдаж унахыг алиг тэр гэхүү. Явж хахад нэгнийхээ сэтгэлээр хөвтө тоглооч. Эцсүүлд нь хүн хүнээл өвдөж хүн хүнээл идгээд их тий. Тэгэхээр сайн хүмүүстэй явчраарай л гэж хүсье. Баярлалаа. Энэ төргийн нэвтрүүлгээ. Өндөрлөлийн студид хөтлөгч Амийн найруулагчаар ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өнөөдрөөс өглөө бүр Гатвора нэмэх хэрэгтэй бактери мөн автомашины зээлийг 10 минутанд Net Capital хамтран ажиллаа. Та бүхэн сайхан амарцгаарай. Маргаашийн цагта иргэн баяртайгаар уулзцгаая.